Сайн байцгаана уу? Мал эмжийн сургуулийн халдвар төвчин судлал, микробиологийн тэнхмийн вирус судлалын багш Ариуна байна. 2020-2021 оны хичээлийн жилд бид өөрсдийн санаачлахаар энэхүү лабораторийг бол зохицуулж, шинжилэн сайжруулсан байгаа. Мөн олон улсын төсөл хөтөлбөрийн бүрээнд Японы JICA-гийн олон улсын байгууллагаас хөрөнгө оруулалт хийж багаж тоног төлөвөөр бол бүрэн хангагдсан байгаа. За ингээд энэ өрөө бий болсноор бид нар мал эмчийн сургалт суралцаж байгаа оюутнуудад болон бакалаврын оюутнуудад болон төгсөлтийн дараах оюутнуудад нэгдэн шинжилгээ болон судалгааны ажлыг хийх зорилттой өрөө бий болсон. А ингээд вирус судлалын шинжилгээ ухаан нь мал эмчийн салбарт маш чухал үүрэг гүйцэтгэдэг учраас бид Японы Хоккайдо их сургуулийн эрдэмтэн профессор багш нартай хамтарч вирус судлалын шинжилгээ ухааны хамгийн гол 5 сэдв болох арга зүйг одоо хичээлийн хөтөлбөрт оруулж шинээр шинжилэн боловсруулсан байна. Иймээс бид нар мал эмжийн сургуулийн оюутнууд одоо эсийн өсвөрийг лабораторийн орчинд өсвөрлөв, тухайн өсвөрлж байгаа эстэй өвчний үүсгчийг халдаах, за тэгээд эсэд явагдаж байгаа эмгэгшлийг судлах зэрэг бол арга зүйг эзэмшиж байгаа. А нөгөөтэйгөр бол мөн лабораторийн орчинд дахианы үр хөвөлт өндгийг өсвөрлөж, түүндээ шууны томоо өвчний үүсгчийг халдааж, түүнээс одоо үүсгчийг нь ялган авч наалдвал хуруул тавьж арга зүйг эзэмшиж байгаа. Үүнээс гадна мөн иммун флуоресценсийн микроскоп буюу микроскопийн тусламжтайгаар өвчний үүсгэгч эсрэг түрэгчийг илрүүлэх, мөн нөгөөтэйгөр вирусын гаралтай халдварт өвчнийг онцлох RT-PCR буюу reverse transcriptase буцаан хуурах полимеразын журмал, иммунохромотографийн арга буюу түргэн тестийн аргаар халдварт өвчнийг онцлох эдгээр аргуудад бол манай оюутнууд бол суралцаж өөрсдөө гадна гүйцэтгэж байгаараа давуу талтай юм а. Иймээс Монгол орнд халдварт өвчин дэлхийд дахинд бол мал амьтанд гарч байгаа халдварт өвчний ихэнх хувийн вирусын гаралтай халдварт өвчин эзэлдэг. Сүүлийн үед бол шинээр болон дахин сэргэж байгаа хил дамжин халдварлах халдварт өвчнүүдийн тоо өсөн нэмэгдэж байгаа. Эдгээр нь бол одоо хэвчлэн вирусын гаралтай халдварт өвчин байна. За ингээд энэ багаж тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон энэ лабораторид мал эмчийн оюутнууд суралцаж өөрсдөө гардан бие даан хийж сурсанаар Монгол орнд гарч байгаа мал амьтны вирусын гаралтай халдварт өвчнийг онцлоход одоо нэмэр тус болгохаа гэж бодож байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.